Шинэчлэлийн засгийн газрын 100 хоногт эрүүл мэндийн амнаас хийж гүйцэтгсэн ажлууд. Шинэчлэлийн засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгасан эрүүл мэндийн зорилтуудыг хангах зорилгоор дараах ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2012 оны 14 дахь удааар зайрлаг арга хэмжээг байгуулсан архитектур соктороос сэргийлэх хямралтай хөндлөсний хөтөлбөрийн 2 дугаар даагийн үндэсний төслийг боловсрууллаа. Уг хөтөлбөрт үйлдвэрлэлийн импорт худалдаа үйлчлэлген тав хяналтыг сайжруулах замаар ариг сокторуулах үнданы хэрэглэл биет хүртэмжийг хязгаарлах аригтэн сокторуулахаас сэргийлэх хянах аригталтгүй эрүүл ажилт төрхөд дэмжлэг үзүүлэх үндэсний чадавх механизм бий болгох ариг сокторуулах үнданы хэд хорт хэрэглээний нөлөөг бууруулах хүн ам хөх золуучуудын мэдлэг хандлагыг дэвшлүүлж Арьхи социокультур хол даанас татгалзах нийгмийн сэтгэлгээг төлөвшүүлэх зорилтдуудын хүрээнд өмнөх хөтөлбөр хэрэгжүүлсэн сургамж, бусад орнуудад амжилттай хэрэгжүүлсэн туршлага, Дэлхийн эрүүл мэндийн байгуул болон бусад олон улсын байгууллагуудаас гаргасан зөвлөмжүүд төшөглөж, шинэлэг арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр туслаа. Там ихний хяналтын тухай хуулинд нэмэлт өрчлөлт оруулах тухай хуулийг улсын хурлаар хэлэлцүүлэн баталлуулаа. Хуульд нэмэлт өрчлөл орсноор Эдигэр тамхит аддгуч өөрийн хүсэл зоригоос гадуур дам тамхит алтанд өртөж эрүүл мэндээрсдэлд орволгийн эрхийг хамгаалах өсвөр насны хүүхдүүдийг тамхинд орохоос сэргийлэх тамхины хямралын талаарх бодлого боловсруулах хэрэгжүүлэх бүх шатны тамхи үйлдвэрлэгчийн зугаас үзүүлэх ашиг сонирхлын зөрчлөлтөөс ангид байлгах тамхины борлууллт жижиглэн худалдаалалтанд тавих хяналтыг нэмэгдүүлэх Тайм ихний хямцлын хуулийг зөрсөн эрэгд хуулийн ихгээдүүд ноогдуулах торгуулийн хэмжээ гэж шангадгах зэрэг олон эерэг өөрчлөлт гарахэрэг зүүн орчинг бүрдүүллээ. Хуний дарахтал хомслын вирусний халдвар дохоо сэргийлэх тухайн хуулийн шинжилсний нариулгыг боловсруулж 2012 оны 11 дүгээр сарын 28ны өдөр улсын хурлын чуулга нараар эцэлэн баталлуулахар боллоо. Энэ хуулийн шинжилсний нариулгын гол өөрчлөлтүүд нь Ууны дархлал хомсдлын вирус дохой сэргийл хүлээлжилэгт төрийн болон төрийн бус байгууллагууд эргэд аж ахуйн нэгжүүдийн оролцоо ирэх хүүргийг илүү тодорхой болгож өгснөс гадна ууны дархлал хомсдлын вирусээс халдвар авсан болон дохтоо хүний эрхийг хамгаалах нийгмийн баталгаа хангах залтуудыг нэмж оруулсан болно. Монгол Улсын Засгийн газрын 2012 оны 16 оны үйл ажиллагааны эрүүл чирг Монгол хүн хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг боловсруулж 2012 оны 11 дугаар сарын 3-ны өдрийн Засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлэн батлуулсан бөгөөд эрүүл мэндийн 5 үндсэн зорилтын хүрээнд 32 арга хэмжээг тусган хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж байна. Эрүүл чирг Монгол хүн айны хүрээнд Улаанбаатар хотын анзлагдсан дүүргүүдийн төрийн халамж үйлчилгээг шаардлагатай эмзэгүлгийн 11293-ын иргэд үйлчлэг хийж, Ерүүл мэндийн байнгын хяналтанд хамрууллаа. Ерүүл мэндийн салбарт 2012-оос 2016 онд хэрэгжүүлэх шинжилгээний суурь арга хэмжээг нөхүүлцлтийг 11-р сарын 8-ний өдөр зохион байгууллаа. Уулзлтар Ерүүл мэндийн салбарт хийх шинжилгээг 6 чиглэлээр хэрэгжүүлэхээр тодорхойллов. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт, эрүүл мэндийн даатгалын тогтолцооны шинжилгээ, эрүүл мэндийн байгууллагын бүтэц зохион байгуулалтыг боловсронгуй болгох, эмнэлгийн чанар аюулгүй байдлыг хангах, эрүүл мэндийн салбардах сонирхлын зөрчлийг албан бус төлбөр авилог хэл хагуулыг арилгах, эрүүл мэндийн байгууллагын соёл хариуцлага хандлагыг өөрчлөгч чиглэлээр нэн тэргүүнд авч хэрэгжүүлэх арга хэмжээг тусгалаа. Эх орондоо чанартай онцлогоо имжлэх хөргөх боломжийг бүрдүүлэх Эн зөрлөлт хэрэгжүүлэх хүрээнд дараах ажлуудыг хийгдэж байна. Үндэсний оншилгын эмчилгээний төв байгуулах төслийг хэрэгжүүлэх. Бэлтгэл ажлын хүрээнд орчин үеийн шаардлага стандартын нийцсэн оншилгын эмчилгээний төвийн барилгын зураг, барилгын ажлын гүйцэтгэлд хяналт тавих, эм илгийн тоног төхөөрөмжийн зөвлөлтүүдийг боловсруулах зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэх. Зөвлөх компаниг сонгон шалгуулах тендерийн төслийг боловсруулад байна. Улаанбаатар хотын эм илгийн тосном зүлжилгээг бэхчүүлэх ажлын хүрээнд Сонгоны айрхан дүүргийн эмнэлгийг загвар болох олон төрлийн тусламж үйлчилгээтэй нэгдсэн эмнэлгийн загварт оруулж 450 ортой дотор хөөхд төрөх эмхтээчүүд, мэдрэл, мисссл, гэмтэл, халдвар, хавдар, сэтгэц зэрэг чиглэлээр үндсэн мэрэгжлийн тусламж үйлчилгээг амбулатоор улан хэвтүүлэн эмчлэх өдрийн эмчилгээний хэлбэрээр цогцорн үзүүлхийн зэрэгцээ оншилгоо яралдад тусламжийг бүтэцтэй багтаасан эмнэлэг болгон өөрчлөх ажлыг Эрүүл мэндийн салбарын шинчиллийн үйл ажиллагаа хэрэгжүүлэхд шийдвэр гаргагч, төрийн болон төрийн бус байгуул, иргэн бүрийн оролцоо онцгойч хуулаж хүлээлдэв. Эрүүл мэндийн салбарын шинчиллийн хүрээнд хийгдэх үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд улсын хурлын эмхтэл бүлийн гишүүдийн манлайл, оролцоог чухалдуулахыг онцолж, эрүүл мэндийн яам, улсын хурлын эмхтэл бүлийн гишүүдийн хооронд харилцан ойлголцлын санамжүчит байгууллаа. Салбарын шинчиллийн хүрээнд хийгдэх үйл ажиллагааг шударгас эвсслийн бүлгийн хэн танилцуулан харилцан санал солилцлоо. Дончлэн эрүүл мэндийн салбарын бодлого хөтөлбөрийн хэрэгжилт, им хүссний аюулгүй байдал, архит амхны хор уршигтай тэмцэх зэрэг асуудлаар олон нийтэд хүнлэнгийн байр суурнаас мэдээлэл дамжуулан хүргэх, иргэдэд эрүүл мэндийн боловсролыг нээжлүүлэхэд сэтгүүлчдийн оролцоо чухал болохыг онцлон заасан юм. Эрүүл мэндийн салбарын шинчиллийн үйл ажиллагаанд шийдвэр гаргах хэшлийн оролцоог дөрөд бол Монгол Улсын Ерөнхий сайд Эрүүл мэндийн аamtа хийгдсэн үйл ажиллагаа, эм ихтвүүлгийн гишүүдтэй байгуулсан харилцан ойлголцлын санамжжигт шударгас сэвслийн бүлгийнхэнтэй шинжилэн талаар саналаа солилцлоо. Эрүүл мэндийн салбарын шинжилэн үйл ажиллагаанд Монголын сэтгэлчдийн эвлэлтэй хамт ажиллахны санамжжиг байгууллаа. Дүнчлэн Монголын залуучдын албаны дэргэдэх залуучуудын эрүүл мэндийн хороог эрэгний хямцлын зөвлөлийг байгууллаа. Монгол Улсын Засгийн газрын 2012-2016 оны хөтөлбөрт Эрүүл мэндийн салбарын тоног төхөөрөмж дөрвөн тусламжийн сүлжээний хөрнгө оруулалтын хэмжээг 2016 он гэхэд 5 дахин нэмэгдүүлж бүх шатны эмнэлэг эрүүл мэндийн төвүүдийг орчин үеийн тоног төхөөрөмж, техникийн хэрэгслээр хангахар тусгцсан бөгөөд Эрүүл мэндийн салбарын 2013 оны хөрнгө оруулалтын зарлалыг 77.8 тэрбум төгрөгөөрбатлуулснаар заашгүй хөрнгө оруулалтыг шаарлалтад дараах ажлуудыг гүйцэтгэх боломжтой боллоо. 33 имлгийн барилгын ажлыг үргэлжлүүлэн барих, 16 имлгийн барилгын ажлыг шинээр эхлүүлэх, 91 эрүүл мэндийн байгууллагын засварын ажлыг гүйцэтгэх, 5 эрүүл мэндийн байгуулгын техник эдийн засгийн үндэслэл зургийн төслийг боловсруулах, 20 эрүүл мэндийн байгууллагын тоног төхөөрөмжийн шинжилгээ, хог нийлүүлсэн Улаанбаатар төмөр замын харьяа нэгдсэн имлгүүдийг Дорно гов, Говьсүмбэр Сэлэнгэ аймаггийн эрүүл мэндийн байгууллагд шилжүүлэх үйл ажиллагааг зохион байгуулж 120 эмч эмэлгийн ажилтнаа 275 сая төгрөгийнэд хөрөнгөгийг шилжүүллээ. Нийсийн хүн амд үзүүлэх яаралтай болон дөрөнгөн тусламжийн үйлчлэгээний төвлөрлийг сааруулах, шуурхаа үйлчлэгээ үзүүлэх зорилгоор Баянзүрх, Сонгоны айрхан дүүргийн наснд хүрэгчд болон хүүхдийн төрөнгөн тургэн тусламжийг нэгтгэн зохион байгууллаа. Шинээр Хан уул шинглэдэд дүүрэг дөрөнгөн тусламжийн салбар байгуулахаар ажиллаж байна. Зам тээврийн осол үед өзлөх осол гэмтлийн аралда тусламжийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх зорилгоор мянганы зам дагуух төв аймгийн Лүн, Борнуур, Баянчандмын Эрдин Булан аймгийн Аршаанд, Хөнтэй аймгийн Яргалтхан, Сэлэнгэ аймгийн Дуланхан, Дархан-Уул аймгийн Хонгор сумын Эрүүл мэндийн төвд 29.8 цагийн төгөргөний өнө бүхий яралдалт тусламжийн иж бүрдлэр хангажээ. Эмнэлгийн тусламж үзчилгээний чанар аюулгүй байдлаа Тулгамдж байгаа асуудлыг тодорхойлох, шийдвэрлэх арга хэрэглэлийн тогтох зөриглөр, эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдлын үнэлгээний аргачлалыг боловсруулж, үнэлгээний дүнгээр эмнэлгийн тусламж үйлчилгээний үндэсний зөрилтгийг тодорхойлох юм. Тодруулбал, аймгийн нэгдсэн эмнэлгийг түшиглэж, онцлогооны төв байгууллах төслийг боловсрууллаа. Айнгийн онцлогооны төвийг байгуулснаар тухайн орны утгийн хэрэгд эмнэлгийн тусламж үйлчилгээг чанартай, хүртээмжтэй чиргэллэг уух нөхцөлийг бөрдүүлж өвчний эрт илрүүлэлт, өрдчлэн сэргийлэлт сайжрах, өвчлөл нас ба랐д буурх болно. Хөөхтө тохиолдож байгаа төрөлхийн гаж хөгжил, удамшлын эмгэгүүдийн талаарх мэдээллийг засгийн газрын хуралдаанаар хэлцүүлж, хөөхтгийг үрог байх үед нь үзлэх шинжилгээнд хамруулах, гаж хөгжлийг эрт оншлоход чиглэсэн прентологийн төвийг Э хучтинг эрүүл мэндийн үндэсний төвийн нэвтрэгд байгуулахаар болж 2013 онд улсын төсөвтөд 475 сая төгрөгийг тусгаад байна. Прентлагийн тө байгуулагцсанаар өмнө нь Монгол улсад хийгддэггүй байсан уургийн гажигчлогийг оншлох хэд хэдэн төрлийн эрт илрүүлөх хүчлэг шинжилгээ хийгдэх боломж үүрдэг юм аа. Ерүүл мэндийн салбарын харилцаа нээлттэй ил тод байдлыг сайжруулах Эрүүл мэндийн байгууллагын хөгжлийг дэмжих, өдрлгийн тогтолцоог боловсруунгуй болгох чиг үүрэг бүхий эрүүл мэндийн байгууллагын хөгжлийн асуудлаар зохицуулах зөвлөлийг байгуулсан ажиллаж байна. Байгууллагын хөгжил, соёлын үдрлэгэн шинэлэг, арга барил нэвтрүүлэх байгуулгыг өөрчлөх төслийн уралдааныг зарлаж, төслүүдийг шалгууллаа. Эрүүл мэндийн яам Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний нэвлийн холбооны хооронд байгуулсан 2012-13 оны салбарын хамтын хэлцээрийг хэрэгжүүлэх үрээнд Заалин хөлс, хөдөлмөрийн аюулгүй байдал, нийгмийн хамгаалал, мэдээллийн хилтод байдлгсан үндсэн дөрвөн чиглэлээр 11 үйл ажиллагаа хэрэгжүүлэхээр 2012 оны дөрөвдүгээр үдիրлийн төлөвлөгөөг хамтарч батлан хэрэгжүүлж байна. Эмилгийн мэрэгчлэлтийн хөгжил, сургалтын өрх зүүн орчин боловсролнгоо болгох ажлын хүрээнд эмилгийн мэрэгчлэлтийн төгсөлтийн дараах мэрэгшүүлэх болон давтан сургалтын журмыг шинчилж Эзэдинтийн сургалтын хугацааг 4 жил болгож, эхний жилд Өөрхсүм тусганы эрүүл мэндийн төв, Сондумдын эмнэлэгт 2 дахь жилд Аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг төрөнгөн тусламжийн төвд сүүлийн 2 жилд төв эмнэлэг, тусгай мэрэгжлийн төвүүдэд ихэмчэр салентай ажиллах боломжтой болгон өөрчлөлтийг орууллаа. Тус яам аз нөөмгөндлөн орнуудын эрүүл мэндийн хүний нөөцийн холбоноос арилсан Монгол орны анагаах ухааны боловсрол олгох сургуулиудын эрүүл мэндийн салбарт үзүүлж байгаа үр нөлөөг үнэлэх судалгааны гүйцэтгэгчээр шалгарч Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санхүүгийн дэмжлэгтэйгээр энэхүү ажлыг ивлүүлэд байна. Уг судалгааны үр дүнд анагаах ухааны боловсрол олгох төрийн болон хувийн хвшийн сургуулиудын үйл ажиллагаанд тулгомдж байгаа соддлыг тодорхойлж, цаашаа дээрвлэндийн салбарын хүний нөөцийн бэлтгэх, сургах тогтолцоог сайжруулахд нотлоонц суурилсан бодлогын зөвлөмж боловсруулахаар олсон билээ. Монгол улсын эрүүл мэндийн яам болон бүгд харимт Солонгосын эрүүл мэнд нийгмийн хамгааллын хоорондын эрүүл мэндийн салбарт хамтран ажиллах төгтөл цооны дагуу 2013 онд Сөүл төслийн хүрээнд хэрэгжүүлэх үйл ажиллагааг төлөвлөж Солонгосын талдаа хэлэлцсэн тохиролцлоо. 2013 оны 1 дүгээр сар эхэлж эрүүл мэндийн яамны харьяа эмчлгүүдээс төрүүлсэн 91 мэрэгжлийн 32 эмч бүгд Нарым Солонгосуудад 6 сарын хугацаатаа эмнэл зүйн сургалтанд хамрагдах бөгөөд Монголын эмчлгүүдэд Салонгийн зөвшөөрөл профессорын хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр боллоо. Монгол Британи эрүүл мэндийн салбартах хамтын ажиллагааны тэргүүлэгч чигллийг тогтоож, тэргуун туршилгын судлах нэвтрүүлэг зөвлөгөрөөр Их Британи, Омор Ирландийн нэгдсэн ванд улсын эрүүл мэндийн салбарын экспертүүд Монгол улсад ирж ажиллалуу. Багийн гүйцэтгэгчд Монголын эрүүл мэндийн салбарын өнөөгийн нөхцөл байдал, бодит хэрэгцээ шаардлагыг судлан үндэсний үндсэн дээр эрүүл мэндийн байгууллагын хөгжлийн арга ухаан хуний нөтсөний төлөвлөлт зэрэг асуудлд төлхөө анхаарч хамтран ажиллахаар зарчмын тохиролцон хөрсэн билээ. Эдийн засг шинжилгээ ухаан, техникийн хамтаар ажиллахыг Монгол Лав ос энсэн азар хоорондын комиссийн 9 дугаар хуралдааныг 2012 оны 11 дугаар сарын 14-15-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо бүгд найрамд гаргавчсан Лав ос ард улсын эрүүл мэндийн сайд доктор Эксаванг Вонгвичитин Монгол улсын төхийн албаны ачлалыг 11 дугаар сарын 16-18-ны өдрүүдэд тус тус зохион байгууллаа. Айлч үлийн үеэр хоёр улсын эрүүл мэндийн яамд хоорондын хамтын ажиллагааны протокол гарын үсэг зурсан юм. Эрүүл мэндийн сайдын 2012 оны 304-р тушаалаар батлагдсан өдрөмжийн дагуу Нээслийн Баянгол, Баянзүрх, Налах, Сөнгэнхайрхан, Сүхбаатар, Хан уул Шинэ гિલ્тэд үүрийн ховийн хевшлийн кэпшлиэн... 152 сувиллийн үйл ажиллагаанд 2002 оны 9 дугаар сард хяналт шинжилгээ үнэлгээ хийлээ. Эрүүл мэндийн яамнаас ирсэн хяналт шалгалтын үнэлгээний дүнгээр 64 ховийн хевшлийн сөвлөлд зөрчлөл илэрсэн бөгөөд эрүүл мэндийн тухай хууль Ажихороо үйлчлэгийн тусга зөвшөөрлийн тухай хууль зөрчсөн шаардлага хангаагүй 41 сөвлийн үйлчлэгийг зогсоож, холбогдох хууль журмд нийцүүлэн тусга зөвшөөрлийг хүчингү болгох. Тодорхой үүрэг даалгавар өгч тусга зөвшөөрлийг төткөл зүйлс юм аа. 23 сөвлийн үйлчлэгийг дахин сайтар нэгтлэн хянаж асуудалгүй тодорхой болгож 2012 оны 12 дугаар сарын 15-ны дотор шийдвэрлэхийг Эрүүл мэндийн яамны тусга зөвшөөрлийн комисс нэвслийн Эрүүл мэндийн газарт тус тус үүрэг болголоо. Bye. Uh.